Ахын кино бол одоо нэлийн эрсдэлтэй кино байсан, галын эрсдэл гэдэг юм байсан тий. Жүжигчид байтугай одоо онцгойгийнхан өөрсдөө магадгүй орлон тоглогч байсан бол орлон тоглогчид одоо шатхаар тийм хэмжээний маш их гал дунд үйл явдал өрнөжсэн. Даатгалтай байсан уу жүжигчид? Би гэрээ ихтэн продюсертай ирнэ хэлсэн. Аим даатгал гэрээ. Хийсэн үү яа? Мэдгүй. Би одоо хийгэрэй гэж хэлсэн. Тэр гэрэн дээр надад яхад хийсэн гэж хэлсэн. Тэр нь гэхдээ хүний нэг л мангар хямдхан юм байгаад гэсэн шүү дээ. 10,000 ших юм байл би халаа нэг 10,000 төгрөгөөр даатгуулсан бол хүнийхэн одоо хамгаалалт буюу үнэлгээ нэг хүнийхэн амийг 1 сая төгрөгөөр л үнэлсэн байна. Тийм үү? Эсвэл тэгсэн л мэдхгүй. Ямар ч би гэхдээ бас муу санаалж байгаа байхгүй ер нь. Яг ер нь ямар зураг авалт эхлэх гэж байгааг би өөрөө мэдж байгаа байхгүй. Амар эрсдэлтэй юм их гарч магадгүй. Амь насны даатгал хийгээрэй. Гэж би продюсерт хэлсэн. Ерөнхийдөө бол яг дүүн энэ нөгөө мөнх даатгал компанид ажилладаг байхгүй юу? Тийм. Тэгээд би таны кинон дээр бол яг хамгийн их одоо баг Монгол кинонуудаас хамгийн их даатгал хэрэгтэй кино бол таны кино байсан. Тий. Яг үдсэн үний хувьд бол хэлэхэд ямар ч орлон тоглогч байхгүй тэд нар чинь. Тийм. Даатгалын эрсдлүүд донд маш олон эрсдэл байдаг. Үүний нэг нь галын эрсдэл байдаг. Тэр хүмүүс бол шатаж өгөхөд бэлэн одоо миний харж байгаагаар шүү дээ. Тэр чинь бүр яг л ингээл нэг алхам хүрэхгүй зайнтал гал асаад л шүү дээ тэр хүн жүжигчтэй тий. Тэгэхээр би бол таныг бол даатгалтай байгаа болов уу гэж бодсоо. Ер нь бол тийм. Яг хоо даатгалтай байсан л юм байна. Гэхдээ юу хэлэх гээд байгаа вэ гэхээр продюсераас шалтгааллахгүй та өөрөө бас хүмүүсээ бол даатгалах ёстой. Ер нь бол 10,000 төгрөг гэдэг чинь та нэг жүжигчнийхээ амийг 1 сая төгрөгөөр үнэлсэн байна. 1 сая төгрөг чинь бол хаанаач өрөхгүй шүү дээ. Тэр хүнд асуудал үүссэн бол тий. Өө мэдхгүй ямар ч нэг тиймэрхүү үн сонсгоцсон. За тэгвэл тэгэл яагаад надад гайвал юм биш тэг нэг тиймэрхүү юм ярьсан. Би тэг яг тийм нарийн ширээнд бол яг сайн ороогүй. Тий.